За, сайн уу манайхаан, би байна. За, тэгээд одоо ингээд boom boom challenge хийх чинь, boom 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 challenge хийн. За, тэгээд би одоо энэ хүүхдтэй. Хөө энэ За, одоо шууд эхлэе. Boom boom challenge одоо шууд эхлүүлье. За, эхэлсэн. За, цааш хараарай. За. За, би одоо шууд эхэлнэ. 22-ыг хүүхдэн хүмүүс бүр амар дээ. Boom. Boom. За. За, одоо эхэлье. За, 1. За, эхэллээ дээ. За. Boom boom challenge хийнэ. Тэгээ за. Safe, safe, safe. За, би хожигдох үгүйс мэдэхгүй. За, би 9 дээр үзье. Safe. Яа, заашгүй. Safe гэж юм. Okay. Safe. My God. Safe. За, 8-ын тоог сонгоё. Safe гэж юм яа, за. Энэ 22-ын тоог бол хүмүүс амар алсан юм даа. Safe. Яа, бас эвгүй шүү. За, 7-ын тоог сонгоё. Манай чимэгчийн тоо. За, ёо, yes, манай чимэгчийн тоо аварлаа намайг. The cooking. The safe. За, бид хоёр нийлэн үзээтэй юм шиг байна. За. За. За, нэгийг тоглохоогүй дөө. Нэгийн тоо зүгээс хүн болго. Яа, ёо. Энэ 22-ын тоог нь хүмүүс амар сонгодог юм аа. Тэгээд би 22-ыг хийсэн байхгүй safe. За, бурхандаа. За, одоо аль дээр шүү. За, би одоо хоёрыг сонгоё. За, хоёрыг сонгоё. Яси. Йоо, манайхаан бүр амар ёндоотой юм за. Йоо. Яа, энэ бол яг 22-ыг гэсэн юм яг болох гэдэг юм да. За, манайхаан алийг идэх вэ? Алийг идэх вэ? Алийг идэх вэ? Алийг идэх вэ манайхаан? За, би ер нь тавыг идлээ. Яа. Йоо, манайхаан би амар. Yes. No. Yeah, би ясаа. Уу, энэ угаасаа 2 минутын урттай биш 3 минутын урттай тоглоом юм угаасаа. Энэ хүмүүсийн тоглоом. Би амар амар. За, тэгээд дараагийн Roblox тоглоом тоглоё.